Эрин дамнсан түүх. Дэлхийн бөмбөрцгийн зүүн хагасын хойд үед орших дэлгсэн тэрлэг шиг Монгол орны миний баруун мөр сугалдарганд миний өвөг дээдсийн үлгий мэндийн цэнхэр их уул нутаг оршмай. Боорол түүхийн төмөн явдлын гэрж бол 8 цэнхэр нурууг дэрлэж тарватайн ус эгарлаж цаст очир вайн хайрганы дагшин ус идэрийнхэн мөрнийг хөлдөөнжиж баруун зүүнээсэн олон арван жалга судгийг оршоон тогтсон нутаг бол хуучнаар Сайн ноён хан аймгийн Далай Чөнхөрван Баатарвэсийн хошууд Эдүгэгийн Завхан аймгийн Их Уул сум юм аа. Идрийн голын хөвөө ижил 4 голын бэлчирт тоглосон Их Уул нутаг аз тэртэйхээс дүнхийж харагдах нь сэтгэлд багтам. Амиан холбож төрсөн хэн бүхний сэтгэлийн гүн зүрхний чандад орших энэл газар нутаг хүний сэтгэлийг хөдөлгөж хүрэн зүрхийг болиглуулдаг юм аа. Энэл нутагт өвөг дээдсээс өвлүүлсэн үнэт соёл, түүх, дурсгал, ёс заншил ариун дагшнаар хадгалагдаж сар болсон байгалийн үзэмж амьдран суух аяттай тухтай газар нь ард олонтон үр шимэн өгч Эдүгэ үр хойчийнхан үнэт бахархал омогшил болон үлдэжээ. Түүх дамнсан Их уулын тухай энд өгүүлсөв. Дотоодхон юм болгон элбэггүй ирнэ. Ийм элбэг төр үзээгүй. Одоо бүр хангуй сайхан элбэг төр. Тэнээс өмнө чи энээс өмнө чи ус дан тэмэн тэвэд манай юунд өдөө аманд байсан. Тэгэхэд та нар дуулсан багтаа. Дээд цүх, доод цүх хоёрт баахан алхаад дунд цүхэд бараа ганцхан хороогоогүй. Улсууд нь юу хаач тийм лээ баян товхоо учир гэж боддог шүү. Товхдаг учиртай уул байд юм лээ. Тэр эсэргүү гарахын амар нь хойтомжууд 2-3 жил харгасны навчаар түү цаачан жууж арай хомоол нойрол татсан юм уу тамх татдаг нь. Тэгээд тэр эсрүүнээ жил чинь 8-4 жаргаад гэрийн бараа харахгүй бүстэй жилсэн жил тойрон шухаадаг болсон юм дээ. Тэртээ 1923 онд Алтан дэлхий дээр хамгийн хол урсдаг Идрийн голын хөвөө ижил 4 голын бэлчирт тоглосон эхэн нутаг бол Өдгөөгийн Завхан аймгийн Их Уул сум билээ. Тарвагтай Булнай гэсэн 2 их нурууны хооронд орших Их Уул сум нь баян ухаа, үржил, уягт, хонгор, цэцүүх, зарт гэсэн 6 багтай бөгөөд 7000 гаруй хүн амтай 1800 гаруй өрхтэй юм аа. Хэзэнээс бахархам сайхан түүхтэй эгэлгүй энэ сайхан нутгийн ард түмэн чин үнэнч хөдөлмөр зүтгэл бүтээлэрэн аж амьдрал нутаг орнон хөгжүүлж ирсэн билээ. Тухайлбал эрдэнэт мал сүргийнхэн тоогоор буюу адуу, үхэр, хонин сүргийнхэн тоогоор Завхан аймагтан тэргүүлдэг төдийгүй улсын хэмжээний томоохон 25 сумын нэгэнд тооцогддог билээ. 1968 онд Их Уул хоёрт 2 сум нийлэхээр Их Уулын зарилга гарч аймгийн дарга Дамдингуй холбогд хүмүүсийн хамт ирээд 2 сумыг нэгтгэх, 2 сумыг нүүлгэж шинэ газар төвлөрүүлэх энэ ажлыг 68 оны хавраас эхэлсэн юм аа. Суун дамнан өртөөлж яваа Их Уул сумын 95 жилийн түүхийн 42 жил нь ардын аж ахуйныг нэгтгэсэн хоршоолсон нэгдэлтэй шууд холбоотой. Тухайн үеийн удирдах 4 байгууллагаас зарласан социалист уралдаанд тус сумын жаргалант нэгдэл улсын хэмжээний 350 гаруй нэгдлээс 7 удаа тэргүүн баримт
2-5 дугаар байранд 15 удаа шалгарч шилжин явах улаан туг хүндэт жуух бичиг мөнгөн шагналаар шагнагдаж ашигтай ажиллагааныхан үзүүлэлтээр улсын хэмжээний 10 том нэгдлийн нэгээр тодорч байсан амжилтыг багархан тэмдэглэх нь зүйтэй юм аа. 68 онд 2 сум нийлж байгуулагдсан шинэ газар суульсан аж ахуй зохион байгуулалтын үед манай нэгдэл бол одоо ер нь их өргөцөд томссон тийм сайхан нэгдэл байлаа. Хөдөлмөрийн Баатар 2 Баатар дарахтай ажиллаж байсантай их бахархдаг. Тийм өмсөд залуу улсуудыг халамжлан хүмүүжүүлж биднуудыг зоригтой ажил дэвшүүл тавьж одоо биднуудыг улс нийгэмд ажиллах өрх гэрээ аваад явах энэ том амьдралын сургуульд биднуудыг хөтлж байсан. Тийм том улсуудад тоогдож одоо ажил хийж байсантай их бахархаж явдаг да. Анхан бол хавдаг чулуун барилгаар л өөрснөө модцуулаар өрөөлөл. Ерэн тэгээд хийсэн дэх бол эндээс нэг 10-аад барилгаа өсөж барьсан тэгэл хөр тэргээр зөө шүү дээ. Хөгжлийн хувьд л хөдөө аж ахуйн нэгдэл байхад бол манайх машин техник одоо юу бол бас сайн хөгжсөн нэгдэл байсан. Тэгээ одоо тэр хөдөө аж ахуйн нэгдэл тарж явах үетэй харьцуулаад одоо ингээд харахад бол өөр болжээ. Нэгдлийн машин явахд тэгээд одоо запас алддаг байлаа л да. Юм алдахгүй тэгэл нэг хорсонгийн шинэ шавраар яана тэг шавар хэвтэл хөнгөн цагаан чуулан хайлахтай амархан болохоор явдаг шавраар нэг хийсэн. Манай тэндх бартаатай өндөр уулзалтаар нэг сарлаг бог малдан дуу сайхан нутаг тийм тавь өндөр уултай мотадтай тийм сайхан уул нутаг байсан. Тэгээд бид хөвдөө бол манай тэтгэн сөөхөн их чухатаас амьдэрдэг байсан. Бид нар чинь газар шороно суухдаг энэ баригатын төвөг таксуулж ийшээ шуулахта тэр хэвдэ банзан тэр сүсэж нэгдэл бас тэрийг цаас үржсэн л байх. Бид тийм л хийжсэн. Нэгдэл байхаа орсон хугацаанд тоглолтууд биш өхөр малжсэн. Анхан голоо дагсан нэг ийм өхөр зурцсан байсан. Анд тэр ууланд тэр жил нь хамаг мал нь өгсөн. Хорогдоод байх байсан. Тэгээд мундаг нэг 6 ламаар үзүүлсэн чинь устгуулж яшиж өхөр зурсан хорогдох нарахгүй гэж хэлж урдаас нь яшаа мөргүүлж байгаа байгаар өөдөн сөргүүлж нэг өхөр ийсэн. Тэр 2 өхөр чинь. Тэгээд тогтсон. Ийм л одоо яриад байдаг юм байна. Их Уул сум нь Монгол улсын сумдын дотроос 2 хөдөлмөрийн бадраар удирдуулсан цорын ганц сум гэж түүхэнд тэмдэглэгдсэн бөгөөд энэ л түүхээрэн үе үеийн их уулчууд ихэд бахархаж явдаг юм аа. Эдгээр алдарт хүмүүс бол тус сумыг 16 жил удирдсан Монгол улсын хөдөлмөрийн баатар Адягийн Цэдэн иш ядамжвын дашмцаг нар үлээ. Хамтын хөдөлмөрийн баатар Цэдэн гэдэг хүн хурж ирж тэгээ аж ахуй зохион байгуулалтын хувьд ихжүүлэх зээх тасаг за энэ ажуугаар бол одоо Дашарвдан гэж нэлээд одоо зохион байгуулалт сайтай ийм хүн байсан. Энэ хүн бол энэ их уул сумыг бол одоо зохион байгуулж хөгжүүлэх, ихжүүлэх, барилга байшингийн барих одоо энэ талдаар бол ихээхэн одоо зүтгэл гаргаж ингэж ажиллаж исэн олон зээх тасгууд ажиллаж энэ жаргаланд нэгдэл бол ер нь нэлээд одоо улсад дээгүүр ийм нэгдэл байлаа л да. Тэр олон сайхан тэр мундаг улсуудын хүчинд олон сайхан үйлдвэрлэл үйлчилгээ явуулж одоо тэрний үр дүн тэрний одоо бүтээжсэн үеийн юмнуудаар одоо энэ хойч үе залуучууд Монгол гутлаа хийж, тасгаа барьж, мужаана хийж ингэж амьдарч байна. Энэ бол ер нь үе залгамжилсан ийм сайхан юмнууд хийж өгсөн дөө. Жаргаланд нэгдлийн үйлдвэрлэдэг цөцгийн тос 1980-аас 1988 онуудад улсын чанарын алтан медалиар 8 удаа шагнагдаж хивс, гутал, мужаан, хэ будаг, ахаа дахиа тууланы аж ахуй гэх мэт 15 цээх тасаг бүхий туслах үйлдвэртэй байлаа. Үүний үр нөлөөгөөр өнөөдөр ч гэсэн хар хийцийн хивс, гутлаар айл өрхөр үйлдвэрлэж гутал хийх нь тус сумын нэрийн бүтээгдэхүүн болтлоо хөгжсөн байна.
Гутлын цэхэнд 14 хүүхэн ажиллаж байсан. 14 хүүхэн ажиллахдаа сар бүр өөрөөсөө суваарнд ноор мөгцсөн. Монгол 5 гутал, цагаан устай гутал 5 их ингээд 10 гутал сар 25 болгонд тушаадаг байлаа. Нэгдлийн орлогт дарга Даширав дунгой бид нэрийг зохион байгуулж хотод очисон хойно хевсчин 5 сар хевсчин болгоод төгсөж ирвэ. Тэгээд ирснийхээ дараа тэгээ хевсээ 81 оноос он гэхэд чиг баг хевсээ жигдрээд нэхэж эхэллээ. Тэгээд нэг ээлжээ аваад явдаг байсан. Нэг 7 хүнийг л удирдах явдаг болсон доо сүүлдээ. Том жижиг хевсээ гаргаад тавьдсан үедээ цэвэрлээ зогсож байгаад их сайхан гоё санагддаг байсан. Эсгүүрчин гэж манай хааны эсгүүрчин байдаг. Эсгсэн гутлыг бүх юм эсгүүлэл өрөөсө тооцноор аваад аймаг суудаа захиалга эрхийг дотороо гайгүй гэсэн хүнээрээ захиалга авч хийлгэж хүлээж авч явуулдаг байлаа. Аав ээжээсээ уламжлан сурсан монгол гутлаа өдөө хүртэл хийж амьдарч байгаа. Тэгээд дүүнэртэйгээ одоо 13 оноос эхлэн бүлэг байгуулад монгол гутлаас гадна бас зөөлөн оёдлоо Монголынхаа үндэсний гутал хувцсыг иж үрдлээр нь хийх зорилгоор 5 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Далайн түвшнээс дээш 2503 м өндөр Баяртын ирээн уул сумын баруун хойноос нь хоёглоно. Олон үеийн туршид орон нутаг хүн ардаараа нь тайж, тахиж сүслэн залбирч ирсэн дайчин дүмбэнгийн уул нутгийн хойморт нь заларнаа. Өвөл зуны аль ч улиралд өтгөн манан хөшөлтөн байдаг хөх асгат ийм уул төв хэсэгт орших бурхны даллаг намын авшигтай бомботын орой уул загас ангилгар уул хутаг өндөр уул зэрэг нэр нь хүртэл эрхэмсэг сүрлэг эдгээр хайрхнууд их улсын орон их уул нутгийн минь ноён сүмбэр оргилууд юм аа. Их уул гэдэг чинь нэрнээс ахуулаад ер нь ойлгомжтой л да. Ийм эрсдэлс ийм газар зундаа нэг 30 гар зална өвөлдөө 40 50 өвдөрдөг газар морь уйн ихэд ер нь хүндтэй. Тэгээ ер нь хаасан зарлж ихцээр нь дагууд баг 3 км цагаан газар байхгүй газар морь уралдаж байгаа шүү дээ манайд. Гаднаас ямар ч сайн морь ирээд дахин ихэд хүнд. Манай сум одоо үндсэндээ манай хөдөө аж ахуйн бичээрээ мал аж ахуй чинь бол одоо үндсэндээ 2000-аад төрлийн одоо үс урам бол одоо идэж одоо шимтэй үс урмалтай хангаа газар бол одоо харьцангуй одоо тэр 2000-ны үеийн бэ гэхэд бол одоо бус газрыг одоо нэлээд бас олон төрлийн үс урмал иддэг бас үс урмал усны тонголоо аль нь бол одоо сорлог сайхан нутгалтай манай их улсын бол одоо Суйдэлгүй хөх тэнгэр өд тэмүүлсэн сүрлэг их уустай. Зүлэг ногоон дэвжэнд нь төрүүлж үзүүлсэн хүчнүүдтэй.
Зүүн савингийн хувилгаан бурхадын орны үүдэн болсон зөрөөд өнгөрөх хэнийч сэтгэлийг булаасан хангай. Хаагчсан хитэн сарлагаан нүгэлтэл туугаад халуун намрын сардан отрын аянд гардаг өвсний сорыг гөөж уулын хэр дамжин өвлийн 3 сарыг нүүдэл хийж давдаг. Хаврын өрөөрч цас ханзарх үеэр ханартал малаан тууж нутаг руугаан урсан царай зүсэн бараанч нүд шүтэн цайран гялалдсан санаал нэг эрэмгийн хүмүүсийг их уулынхан гэдэг юм аа. Манай сумын ажил хөдөлмөрч ард иргэдийн маань Монгол улсын хэмжээнд оруулсан хувь нэмрийг үнэлэн алтан гац одонгоор шагнуулахаар иргэдээс санал гаргасан. Энэ саналын дагуу сумаа төрлөх сумаа алтан гац одонгоор шагнуулахаар Монгол улсын ерөнхийлөгчд өргөн бариад байгаа. Энэ ойгоор манай сум алтан гац одонгоор шагнуулна гэдэгт итгэлтэй байгаа. Энэ алтан гац одон маань манай нийт сумын иргэдийн маань хөдөлмөрийн үр шимээ. Энэ үр шимийн маань Монгол улсын төр засаг өндөр нөлж байгаа гэж бодож байгаа. Их уулын зон олон дээрээсэн хуртай, эргдэн устай байх хувь заяатай түмэн. Байгаль эхийн хишиг буян олон 10 гол булаг шанд урсгал ус эндвэ. Идэр их мөрөн зартын гол 3 цэцүүх ин гол ухаа хад халуун усны гол хуйгтын гол өртөнгийн гол хясааны гол тосонгийн гол гэртийн гол зэрэг хүм малын хөл тасрахгүй уулс тайгаан ойр урсгал усан эндэлвэ. Мөн хэдэн үеэсэн дээдлэн ундааж хүртэж ирсэн зартын аршаан, цэцүүхийн аршаан, намын аршаан, хөрөнбулгийн аршаан зэрэг аршаан уснуудыг нэрлээд баршгүй. Намайг Арднагийн хайдав гэдэг. Би бол Монголын хамгийн үзэсгэлэнтэй байгальтай ийм суманд төрсэн хүн байгаа. Миний аав Арднаа, миний ээж Болхоо бүгд одоо энэ нутгийнхан билээ. Халуун усны улаан даваа гэдэг газар. Энэ одоо аманд бол Монголын одоо халуун аршаан олон одоо өвчнийг ангаадаг аршаанууд байдаг. За энэ аршаантай холбоотой 1957 онд бол Оросын холбооны улсын одоо эрдэмтэн мэргэд ирж энэ аршааны найрлагыг тогтоосон юм билээ. За энэ найрлагыг тогтооход бол миний аав өөрөө бичлэн оролцож бас энэ аршааны найрлага тогтооход оролцсон гэж би одоо сонсч байсан. Халуун усны аршаан бол олон төрлийн өвчнийг ангахаас гадна мөн Монгол товархан байдаг одоо халуун ийм аршаантай ийм газар байгаа. Маш гоё байгальтай. За энэ аршааныг төшөглөөд 1960-аад онд бол тосон зэнгэлийн модул усруулах комбинат тухайн үеийн дарга байсан одоо Цэндугай гэж алдартай хүн. Энэ хүн бол энэ аршааныг төшөглөж байлаа. Аршаан амралтын газар байгуулж үйлдвэрийн ажилчдыг амар цуйлдаг ийм газар болгосон. Үүнийгээ дагаад бол зам харгуй бий болсон. Алдартай солонготын давааг одоо зассан ийм байдаг түүхтэй юм лээ. Дундуургүй дүүрэн устай бай гэсэн юм шиг 250 хавтгай 4 км талбай бүхий сангийн далайн орн баруун эрэг талын манай нутаг багийн айл өрхүүд эмжин суудаг бол хойд талаар нь Хөсгөл аймгийн цагаан уул бүрэн тогтгосондууд хэллэж халах хотгойд зон олон энэл нууран тойрон үеийн үед айлсан амьдарч нутгалсаар ирж байна.
1947 оноос 2018 он хүртэл 70 жил багш гэсэн алдар хүндийг одоо хадгалж явнаа. Олон шавнар төгсөн 8 дугаар ангийг 4 удаа төгсгсөн миний шавнар би. Тэгээд багш нараа яагаад 1990 онд Ikh Uuлийн сонгуул болоход намайг нэлдэвшүүлж тэгээ намайг Ikh Uuлийн явтаадаар сонгож явуулсан. Би төрмөхийн карма. Яагаад төрмөхийн гэдэг үгийг би онцлон дурдах ёстой вэ гэвэл 45-аас 50-аад оны үед миний аав Ikh Uул сумын одоо та нарын сурч боловсруулж байгаа энэ 12 жилийн сургуулийг анх баг сургууль байхад нь анхныхан захирлаар томилогдож ажиллаж исэн ийм хүн юм аа. Ингээд ард түмний олон хүүхдийг гэгэрүүлэн боловсруулсан хайрт аваараа би бахархдаг. Би одоо ч гэсэн хэдийгээр би жүжигчин ч гэсэн одоо би аавынхаа мэргэжлийг уламжлаад бас л аавынхаа ажлыг хийгээд явж байгаа. Би төрмөхийн карма. Дэвжээнд тодорсон хүчтний үлгий дээшэн цойсон Ikh Uuлийн чуулган дэлэнт малын буян заяа оршиж савдуурн мэлтэлзэг сүүл сайлын орон энэл нутаг юм аа. Заяа жаргалтай завхан нутгийн үүдэн болсон дутуу зүйлгүй баян хангай тарвагтай булнай гэсэн хоёр их нуруудын хооронд тохолсон хосгүй сайхан нутаг бол Ikh Uул сум билээ. Ikh Uул сумаас улсын цолтой 13 хүчтэн мэндэлсэн бөгөөд улсын цолтой бүхийнхэн тоогоор аймагтан тэргүүлдэг мөн улсад 2 дугаар байранд ордог нь аргагүй хүчтний үлгийн нутгуудын нэгэ гэдгийг баталж байгаа юм аа. Эртээ дээр үеэс дахин шүтэж ирсэн хэвтэж байгаа арслангийн шинжтэй хүчтний яваа болох цагаан уулыг тойроод 7 цолтон төрсөн нь бас л их сонин тохиолдол шүү. Хүчтнүүд нь дандаа 7-гийн тоотой юм уу 3-ын тоотой жил хүчтэй байдаг энэ сонин тохиолдол байдаг юм лээ. Өнөө цагт одоо бас их уулчууд одоо эргэн тойрныхоо энэ сумуудад бүх сумуудын тулд Ikh Uuлийн хүн хүчтэй. Одоо цагт бол Ikh Uuлийн 7-нд дорж залуучууд одоо эд өнгөлөн одоо энэ хайваарынхаа наадмыг авч байна. Энэ л сайхан нутагаас өнөө цагийн Монгол бүхийн өнгийг тодорхойлон барилдаж байгаа Монгол улсын хүчит гэрд Батнасангийн гончиг дамб. Өмнөх үеэс Монгол улсын зан шагдрын дамбуу, зундын содномпил, Монгол улсын өсгөдөр начин Сэнгид овдонгийн лавга, Жадамбын оргил, Монгол улсын начин Аравдан баттын Дөвчинжив, Ишидавагийн гончиг, Гонгорын гомбо ядам, Гүрживийн яндаг сүрэн, Цэйн ойдвын гомбо, Норж сүрэнгийн Батбаяр, Гунга самбуугийн Батамгалан, Батмавалрын Батамдорж, Батсангэлийн Чимэд Ундан гэд мөн аймгийн хурц арслан Надимдын гончиг, аймгийн арслан Бэра, Банзрагч, аймгийн зан Сайзан, Галсан нарын зэрэг алдарт бөхчүүд энэ л нутгаас төрөн гарсан бөгөөд давхарцсан тоогоор энэ 95 жилийн хугацаанд аймаг сумын цолыг манай нутгийн 200 гаруй бөхчүүд хүртсэн байдаг юм аа. Дэвэн гарах хүчтний өлзийт торгон дэвжээгээ зэгнэнхэн тоот бүхийн тонд багтаж торгон зодогноос нь атгалцаж явсан хүчтнүүдээс сумынхаа төдийгүй завхан аймгийнхаа хамгийн өндөр настай улсын цолтой бүх бол өдгөө нас өдөр 80 хол давсан богчууд бүх сонирхчлынхаа дунд азар хэмээн алдарсан Монгол улсын өсгөдөр начин бүхийн чөлөөт самбо хүндийн өргөлтийн спортын мастер Сэнгид овдонгийн лавга гоё. Тэрээр 1963 онд начин цол хүртээд 1967 онд тухайн үед улсын наадмын түрүү бөхөр нэрлэгдэж байсан улсын арслан Лувсан чимэдийн сосор бармаар тав давж начин цолон батлаж өсгөдөр чимэг хүртсэн хичээллээгүй спорт оролцоогүй төрөл аваагүй медаль гэж байдаггүй тийм л өвөрмөц амжилтын эзэн бүх юм аа. Начин гэдэг цолыг бол хүнд цол тэр бол авахд хэцүү. Авсан хойно тэрийг эргэж батлна гэдэг актер юм байдгийг. Тэгээд би чинь яг начингаа нэг баталчлаа 5-6 удаа дөрөв давлаа.
Ахад начингийн даваанд л очиж байгаа. Тэгээд дандаа аваргуудтай дандаа Монголтай тэгээд энэ аваргуудтай дандаа очдог эдэнтэй л үздэг ийм байсан да. Тэгээд одоо салуунаас сайхан байлаа хөрхи сайхан барилд насулдж байлаа. Энэ мөхчүүд чинь надад их юм зааж өгсөн дөө. Энэ барилж байгаа чинь хүнээс их юм сурдаг. Ер нь хүн заавал хүн юмыг хүний хийж байгаа юмыг хараад хүний хийж байгаа юмтай ажиллахад тэрийг заавал юм сурч авах хэрэгтэй байгаа шүү өөр дээрээ. Өвөг дээдсийнхэн буйнаар өрнүүн дэврэн амьдарч байгаа залуу хойч үеийн ахмадуудынхаа залгам чалааг үргэлжлүүлэн амжилтын буухагаан үргэлжлүүлэн бодолсоор байна. Уул ус сургамлалтаа жимсээр баялаг энэ сайхан нутаг орны маань түүх 95 жилийн энэ онд тохиож байна. Сум орон нутаг маань бас өргөжинд хэлж хөнгө үзмжийн сайжруулах бүтээн байгуулалтын ажлуудыг бас шат дараалттай хийж байна. Энэ ондоо улсын төсвөр манай суманд нийтдээ 5 томоохон ажил хийгдэж байна. За орон нутгийн хөгжлийн сангаар 14 ажлууд ирэмблэгдээд хийгдэж байна. За эдгээрийг дурдах юм бол улсын төсвийн хөрөнгөөр засаг даргын тамгын газрын барилгын ажил, за мөн сургуулийн 640 хүүхдийн барилгын ажил байж байна. Улсын цэцэрлэг 2 цэцэрлэгтэй болох хөрөнгөний шийдэгдсэн ингээд явж байна. Ахмадын амлалт суурилын газар байна. Соёлын төвийн ажил байна. Энэ томоохон хөрөнгө оруулалтууд сум орон нутагт маань бас хийгдэж байгаад баяртай байгаа. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар Зартын голын гүүрийн засварын ажил, 15 га газарт малын тэжээлийн ургамал царгас тариалж талбайг хашаалгах, хурдан мөр барианы газрын тогтчлтын ажил, баяр наадмын талбайн засвар, малажухын 5 багт аянга зайлуулагч авах, соёлын төвийн музейн засвар зэрэг ажлууд хийгдсэн байна. Түүнчлэн сумын засаг даргын санаачилгаар 265-180 метрийн харьцаатай бетонын суурь бүхий төмөр хайстай цэцэрлэг түрээлэн байгуулсан бөгөөд төв хэсэгт нь 1948 оны баруун хязгаарын байдаг богдын тулалдаанд гарамгай гавья байгуулж амиргдсан тус сумын харьяат домог тэлчин найдан сүрэнгийн дандархай төвийн хөшөөг нутгийн уугуул бизнесмен суурийн бас хоёр тэргүүтэй дайртан овгийн золиочууд санаачлан ивент тэтгэж бүтээн авчирч байрлууллаа. Мөн байгууллага бүр гаднaan гэрэлтдэг хаягтай болж гадаа талбайтан амралтын сүйдрөвч барьж цэцгийн мандал байгуулж бутлаг ургамал 300-аас 500 ширхгийг тарьж хашаа хайсаан сэргэн засварлаа. (2017 оны жилийн эцсийн мал тоолгоор 260 мянган толгой мал тоологдсон билээ. Нийт бэлчээрийн талбайн 20%-ийг оймод эзэлдэг бөгөөд өвөлдөөн цас их унаж хүйтэрдэг болохоор нутгийн ард иргэд байнга өөр аймаг сумын нутагт отор нүүдэл хийж 5 хошуу малаан онд оруулдаг билээ. Ийм л байгаль цагуурын эрсдэс уур амьсгалтай энэ л сайхан нутагт мал маллах тэр тусман мянган малтай байна гэдэг өнд хүчээр ажил учраас малчин ардын уйдгүй хөдмөр тэрнээс гарах үршим хамгийн гайхалтай юм. Энэ оны эхний хагас жилийн байдлаар тус суманд мал сүргэн 1000 хол давуулан өсгсөн 22 мянгат малчин төрсөн байна. Энд олон улсуудтай бас сайхан онд орж олон жил одоо отор нүүдэл хийж явж байгаад би 2011 онд Монгол улсын сайн малчин болсон. 2009 онд аймгийн аварга малчин Баянгарын жаргалан цомд болж одоо 2007 онд Алтан газруудтай 2015 онд хөдөлмөрийн улаант годон өртөөд одоо нутаг орондоо аав ээжигээ дэргээд одоо мал малжхон үдээжхон салбартаа мөн суралцаад өдөө одоо амьдарч байгаа. Би одоо Захан аймгийн Ikh Uul сумын жаргаланд нэгдэлд 1970 оноос эхлээд мал малдаад манай хөрөг хамбалт нь 2015 онд 447 мал тоолуулж аймгийн сайн малчин болсон юм а. Үүнээс 267 өхөр сүрэг байсан. Хүүхэд багцуудын залуучуудад өөрийнхөө туслах бижээс ажиллаад
хэлэлцүүлэхэд зааж өгч. Маар үчээр энийг зааж өгч байна. Их Уул сумынхаа жаргал нэгдэлтэй 20 жил хонь мандж тэр хугацаанд 11 жил нь 100-ээс 100 төлөв авч ашиг чимийн төлөвөг 110 хэдээ 136%-аар ашиг чимийн төлөвөг биелүүлж тэгж ирлээ. Энэ хугацаанд аймгийн хашаавар марчин болж Монгол улсын тэргүүний онцон гэдэг их юмсуудыг хүртлээ. За тэгээд та бүхэндээ сумынхаа түүх 95 жилийн баяр наадамд сайхан өргөн дэлгэр наадахыг хүсэн өрөөё. Та бүхнийхээ цаашдын ажил амьдралд аз жаргал хамгийн сайн бүхнийг нутаг орныхоо нийт иргэдийн өмнөөс болоод нутгийн удирдлагын зүгээс хүргэж байна. Эвлэлийн элгэлд өвөрлөж энд тэндээс цуглаагүй. Эцэг өвгдийн нутгаан эзний ёс орол сахисан дүүрэн мэлтэлцэх сүү сайлийн нутаг дөрвөн голын бичирт тулсан хөх улсын орон. Баруун чиглэлийн төв замаар давхиж хангай нурууны алдарт сурлаг сайхан солонготын давааг даван орохдоо сэрүүн зөөлөн салхин хазар нүрийг л гээтэл бие сэндэрлэж үзүүр төгсгөлгүй үргэлжилсэн уул толгодтой гэрэлзэн харьяатан урсан тунгалаг уст голуудтай ой модон хосолсон үдсгэлэн сайхан нутаг нэмсгэлэн угтхан замын хүн сатан тугламаар их худаг туйлгаадын өлгий заяа золтой завхан нутгийн үүдэн болсон их уул сум бэлээ.